За, Chokki application-д шинээр нэмэгдсэн адууны бүртгэлийг хэрхэн хийх талаар заавар бичлэг оруулж байна. За, эхний ээлжинд та манай application-ыг хэрэглэгч бол application-ыг нэг шинжилгээ хийх буюу апдейт хийх хэрэгтэй байгаа. За, шинээр хэрэглэгч болох ч байгаа бол application-ыг эхлээд татаж авсан байх хэрэгтэй байгаа. За, ингэж хайгаад татаж болгочихно гэсэн үг. За, ингээд application маань татагдаад суугаад дууссан байна. За, одоо нээж үзье. За, энэ дээр та өөрийнхөө нэвтрэх нэр нууц үгийг ашиглаад нэвтрж орох шаардлагатай байгаа. За, энэ анх ороход үндсэн газрын зураг татаж авах уу гэдээ асууж байгаа. Ок гэж дараа татаад авах хэрэгтэй байгаа. За, татаад дууссан. За, та хэрвээ application-а монгол хэл дээр ашиглая хэрэглэе гэж байгаа бол утасныхаа үндсэн хэлийг эхлээд монгол болгох хэрэгтэй байгаа. За, утасныхаа тохиргооны хэсэг рүү ороод хэлний сонголтын хэсгээс та утасныхаа үндсэн хэлийг монгол болгох шаардлагатай гэсэн үг. За, энэ утасны хувьд ингээд хэл нь монгол болж байгаа. За, одоо application-ыг дахиад нэгэд үзье. За, ингээд application маань орсон. За, үндсэн утасныхаа хэлийг дагаад application-ы хэл маань монгол болсон байгаа. За, адууны бүртгэлийн хэсэг маань доороос тайлан гэдэг эхэлж байгаа. За, жишээлбэл тайлан гэдэг ороход таны адууны нийт тоо, за, идэвхтэй, азаргын тоо, гүүний тоо, сүргийн тоо гэдээ бүгд харагдж байгаа. За, тэр дээр тайлан ковот гэдэг энэ таны адууныхаа одоо нийт оруулах зураг бичлэгний хэмжээ хязгаар, за, нийт оруулах адууны хэмжээ хязгаар нас харагдж байгаа. За, доошруулах зургийн жагсаалт гэдэг ерөнхийдөө текстэн статистик байдлаар танд харагдж байгаа гэсэн үг. За, тайлангийн доотлолт сүргийн жагсаалт гэдэг байгаа. За, эхлээд та сүрэг оруулж ийж дараа нь адуу оруулна гэж байгаа. За, сүрэг оруулахтаа бол эндээс эхлээд тохиргоолого ороод сүргийн тохиргоо энэ нэмэх тэмдэг дээр дарахад таны ерөнхийдөө сүргийн нэр доор нь тайлбартай байгаа. Жишээлбэл шаргын адуу гэдэг ч юм уу. Та нэрээ өгөөд үргэлжлүүлэх гээд дарахад таны сүрэг нэмэгдэнэ. За, буцаад сүргийн жагсаалт гэдэг рүүгээ ороход таны оруулсан сүрэг нэмэгдээд орсон байгаа. За, жишээлбэл бидэрч шаргын адуу гэдэг ороход энэ сүрэг доторхны адуунууд харагдана. Энэ доторх адуугаа та баруун дээр байрлах энэ доош харсан суман дээр дараад нэршлэр нь, насаар нь, төлбөр, зүсээр нь ангилах боломжтой байгаа. За, жишээлбэл насаар ангилъя гэдэг ч юм уу. За, адуу нэмэхдээ жишээлбэл бидэрч шаргын адуу гэсэн сүрэг дотор адуу нэмэхэд баруун доор байрлах энэ шар нэмэх тэмдэг дээр дараад тухайн адууныхаа мэдээллийг оруулж өгөөд татгална гэсэн үг. За, энэ улаанаар бүгэлэх шаардлагатай гэсэн хэсгүүдийг талбартай бүгдийн бүгэлж ийж алуу маань зөв нэмэгдэх байгаа. За, жишээлбэл нэршил дээр мольт хар гэдэг ч юм уу. За, азраг бол азраг гэсэн хэсгийг жагтлах хэвээр азраг бишүүл жагтын хэлбэр. За, зүс тухайн зүс төлөв байдал хөөс гэдэг бүгдийн тавгаараа оруулж өгөх шаардлагатай байгаа. За, энэ сүрэг гэдгээс та аль сүрэг хамаарагдах хатав вэ гэдгээ сонгож өгөх хэрэгтэй. За, ер төрсөн ам 15 гэдэг ч юм уу. Итгэхтэй байгаа тоо. За, тэгээд энэ доор англилууд гэдэг бас байгаа. За, жишээлбэл вакцин зурсан уу, тоглогцсон гэдэг ч юм уу. Эндээс хит хитийг та сонгоод оруулах боломжтой. За, тэгээд баруун дээр байрлах хадгалах гээд саний таны адуу хамжилттай хадгалагдлаа. За, шинээр нэмэгдсэн адуу маань дараалын дагуу хамгийн доор орсон байх хэвээр. За, энэ мольт хар гэдээ ороод ирсэн. За, дээр нь дараад ороход таны оруулж гсэн мэдээллийн дагуу тухайн адууны мэдээлэл орсон байгаа. За, та энэ мэдээллийг засыг гэвэл баруун доор байрлах харандааны зурган дээр дараад үснэрийн мэдээлэл засаад хадгалах. За, хэрвээ зураг солио
бичлэг оруулъя гэдэг ч юм уу. Тийм тохиолдолд энэ гол тарагдж байгаа галерейн зургийн дээр дараад за өөрөө утасныхаа камерыг ашиглаад бичлэг зураг оруулъя гэвэл баруун дээр байрлах камерны зургийн дээр тайлгийн сонголтоо хийж нэ гэсэн үг. За утасныхаа галерей дотроос зураг бичлэг оруулъя гэх юм бол зүүн талд нь байрлах галерейн зургийн дээр дарахад за хэрвээ таны утас та утаснаасаа галерейн дотроос зураг оруулъя гэж байгаа бол Google Photos гэсэн одоо энэ зураг гэсэн одоо энэ зурагтай програмыг утсан дээрээ татаж авч суулгах шаардлагатай. За хэрвээ таны утас дээр өөр дээр нь байгаа бол та татаж авах шаардлагагүй гэсэн үг. За нэг удаа гээд дарахад шууд утасны галерей рүү яваад орчиж байгаа. За би жишээлбэл энэ зургийг оруулъя гэж байгаа. За энэ зураг ороод ирлээ. Дээр нь дараад за энэ зургийг баруун дээр байрлах profile picture буюу одоо нүүр зураг болгож тавья гэвэл хогийн самны зүүн талд байрлах энэ дээр дараад нүүр зураг болгож хадгалах уу гэж нэг окей дарахад таны хадууны нүүр зураг болоод тавигдчихж байгаа гэсэн үг. За дараагийн хэсэг бол зүүн доор байрлах хүний зургийн дээр дарахад та угшлын мод буюу угшлын хүснэт гэсэн хэсэг рүү орно. За энд та тухайн хадууныхаа эцэг эхийг 3 үеэр нь оруулж өгөх боломжтой. За жишээлбэл эцгийг нь оруулах гэвэл цэнхрээр нэмэх тэмдэг дээр удаан дарахад танд байгаа адуунуудаас эцэг гэдэг дээр орох боломжтой бүх адууг оруулж байгаа гэсэн үг. За жишээлбэл та молор гэдэг энэ адуун дээр дараад оруулахад эцэг нь болоод ороод ирж байна. За молор гэдэг адууны их нь өмнө нь орцсон байсан учраас энд шууд зургтайгаа мэдээлэлтэй ороод ирж байна гэсэн үг. Та дээр нь нэг товшход тухайн адууны мэдээлэл танд харагдаж байгаа. За дээр нь удаан дарах юм бол та энэ эцгийн солих за эсвэл устгах гэдэг ч юм уу өөр зүйлийг бас хийх боломжтой байгаа. За дараагийн хэсэг бол тамга бүртгэх хэсэг байгаа. За энд та өөрийн тамгийг зургтай нь оруулаад бүртгүүлэх боломжтой гэсэн үг. За бүртгүүлэхдээ баруун дээр болон байгаа камерны зурган дээр даруул та утасны камераа ашиглаад зураг авч болно. За эсвэл зүүн талд нь байрлах галерейн зураг дээр дараад өөрийн утсан дээр байгаа зургаас сонгоод оруулж болно гэсэн үг. За би эндээс жишээлбэл нэг тамгын зураг одоо оруулъя. За ингээд тамг маань ороод ирчихэв. За одоо тамгандаа нэр өгөх бас янз бүрийн өөр тайлбар бичиж оруулахар бол арт нь харгалзах харандааны зургийн дээр дараад нэрийг өгөх. За тайлбарыг бичиж оруулах боломжтой байгаа гэсэн үг. За дараагийн хэсэг гэх юм бол хайлтын хэсэг, адуу шүүх хэсэг гэж байгаа. Энд та шууд нэр бичээ тайж олж ийн. За ерхий англилаар нь зүсээр нь гэдэг ч юм уу хайж болно гэсэн үг. За жишээлбэл эндээс зэгэл гэж чичээд баруун дээр байрлах томруулдаг шилний зургийн дээр дарахад зэгэл зүсний адуунууд гараад ирж байна гэсэн үг. За эндээс та мөн дээр нь дараа тухайн адууны зургийг ерөнхий мэдээлэлтэй харах боломжтой гэж байна. За ер нь хамгийн сүүлийн нэг чухал нь бол одоо синхрончлал гэж энд байгаа. За энэ яадаг вэ гэхээр та дараа нь жишээлбэл сүлжээгүй үед адуун дээр очиод өөрийн бүртгэсэн адууныхаа зургийг бичлэгийг хийгээд оруулаад явж байгаад дараа нь интернет сүлжээнд орж ирэнгүүтээ энэ синхрончлал гэсэн хэсэг рүү ороод одоо энэ старт гэдгээд синхр дээр байгаа. Энэ дээр дараад та өөрийнхөө сүлжээгүй үед авсан тэр зургнуудаа манай төв сервэрлөө хуулаад хатгалчих болно гэж байгаа. За ер нь бол ингээд таны бүх шинжилсэн мэдээлэл амжилттай хуулагдж дууслаа гэсэн үг.